30-аас нь хороогоор гэсэн Instagram Fitness од Joel Lindner-ийн үхэл дэлхийд аяар боди ертөнцийг дөрвөгөө давлаа. Тэгвэл 22-р насыг зоогсонч бүхэл амьдралынхаа туршид ихэнх хүмүүс хизээж хүрч чадахгүй амжилт алдрын өргөлд хүрээд хорвоогоос бутсан Сисийн тухай та сонсож байсан уу? Body fitness ордуудын гинтийн үхэл улам залуудсаа. Яагаад фитнесийнхэн ийм залуугаараа хорвоог орхиж байв вэ? Зизэг юу үхэлд хүргсэн тухай энэ хөвчлөгнөөс үзээрэй. Харин та реклама явах зур лайка үлдээгээрэй. Хүний бие организм спортоор хичээллэх явцад хяналтгүй усаа алддаг. Электролитууд болох кальц, магний цуснд багаснаар булчингийн иннервац бий болгогч мэдрэлийн төгсгөлүүд хит идэвчдэг. Энэ нь булчин таталт өгөх шалтгаан болно. Ийм учраас хит их хөлөрч бэлтгэл хийдэг хүмүүс электролит баг зэрэг шүлтлэг байглаасаа эрдэсцэн тэрэлж усаар нөхөх нь хамгийн зүйтэй. Тэрэлж усны тэнцвэрт эрдэсийн цохилтлыг байгаль бүтээж бид баталгаажуулав. Азиз Сергеевич Шавиршан 1989 онд Оросын холбооны улсын Москва хотод төрсөн. Түүнийг 5 нас хүрмэгц гэр бүл нь Азизыг аваад Австрал руу нүүжээ. Тэрээр зөвхөн эрэгтэй хүүхдүүд сурдаг католик 10 жилийн сургуульд сурдаг байсан. Католик сургуулийнхаа тэргүүний сурагч байсан Зис ахтайгаа компьютер тоглоом сонирхож эхлэв. 2000 оны их бол компьютер тоглоомын ертөнцид дэлхийд даяар хүчээ авч байсан үе. Яг энэ үеэр Азизын ах түүнийг World of Warcraft компьютер тоглоомд оруулжээ. WoW-г мэдхгүй тоглоомчид бараг үгүй биз. Мэдхгүй нэгэн тайлбарлахад энэхүү тоглоом нь RPG төрөлд ордог бөгөөд нэг болон түүнээс олон дүрийг тоглох тоглоом юм. Өөрөөр хэлбэл баатар эсвэл дайсны дүрийг сонгон хөгжүүлж даалгавар биелүүлдэг тоглоомнууд гэсэн үг. Азиз WoW тоглохдоо үнэхээр гарамгаа байлаа. Тэрээр өдрийн 7 цагийг баатар хөгжүүлэхэд зарцуулдаг байсан бөгөөд баатар нь тултлаа хөгжсөн байна. WoW тоглоомын өргөлт хүрсэн түүнд гинэд хоосон өргөв. Асрах цаг хүч хөдөлмөр зарцуулж хөгжүүлсэн баатараа хараад хий хоосон зүйл хийж хөгжүүлсэн мэт түүнд санагдав. Хоосон өргөсний дараа түүний тархинд хий хоосон виртуал баатар биш өөрийгөө хөгжүүлэх ёстой юм байна гэдэг гайхамшигтай хэрнээ хүчтэй бодол мэдлжээ. Ингээд Азиз өөрийн хөгжүүлсэн баатараа $1,700 зараад тухайн үед $1,700 бол чамгүй их мөнгө байсан. Зараад жимний төлбөрөө төлөө дуурга амино худалдаж аваад өөрийгөө хөгжүүлж эхэлжээ. Мэдээж өөрийгөө хөгжүүлнэ гэхээр зөвхөн биеэ хөгжүүлэхийг хэлэхгүй. Азиз тухайн үед үнэхээр турхаа байсан учраас биеэсээ эхлэе гэж шийдсэн хэрэг. Азиз Сергеевич тоглоом тоглодог байсан шиг бодибилдингд анхаарал хандуулж эхэлсэн бөгөөд түүний өсвөр насны бие нь хурдан өөрчлөгдөж үр дүнгээ өгөөд эхлэв. Хүний булчин томрох явцад дагаад асар их өөртөө итгэлтэй болох үзэгдэл ажиглагддаг. Яг л тоглоомны баатрууд шиг хүчтэй, чадалтай, шидтэй болж байгаа мэт. Яг энэ зүйлийг Азиз буюу Зис мэдэрч байсан бөгөөд үүнийг YouTube-д ямар нэгэн ач холбогдол өгөлгүй бичлэг болгон оруулдаг байсан. Тухайн үед хэрвээ тодорхой хэлбэл 2008 онд YouTube-ийн өрсөлдөөнч байхгүй шахуу байсан учраас Зисийн бичлэгнүүд вирус шиг тархаж байлаа. Ингээд Зисийг дэлхийд даяар сонирхож эхлэв. Өөрийн сошиал медиаг ашиглан Зис хооллолт болон бэлтгэлээ үнгүй зааж өгдөг байсан. Дэлгэцэн дээр түүний хооллолтыг гаргалаа, сонирхсон нь пауз дараад үзээрэй. Дашрамт хэлэхэд тарих ба хоол ном маань тарагдах нь баг зэрэг хойшилж байгаа учир хүлцэл өчий. Ном цагаалсан хүмүүс чатаар холбогдорой. Азиз эхэндээ өөрийн хувцсны брендтэй болсон бөгөөд тун удалгүй өөрийн нэрийн спортын нэмэлт тэжээлийн марктай болсон байдаг. Гэвч төд удалгүй 2011 онд Азиз Тайланд улсад нэгэн саунд сууж байхад зүрх нь хаагдж нас барсан юм. Түүний хитэрхийхэр түүхлийн талаар интернет, телевиз, сошиал медиа гих мэт шугуу газар бараг үлдээгүү. Түүний үхлийн гол бурууг хитэрхийх өөрийгөө дайчилсан, гоо сайхны төлөө эрүүл мэндэ баласан, хар тамхи анаболик стероид хэрглэсэн гэж Австрали хөвлөлийнхэн ухаж төвхөж 9 шидийн таамаг дэвшүүлв. Харин интернет экспертууд Азизыг натурал ийм биеийг стероид хэрэглэхгүй бүтээж болно хэмээ мэдэмхийж эхэлцгээв. Зарим нэг нь Азизын пост бичлгүүдийг ух нь түүний хэрэглэж байсныг батлагдаж оролдоно. Яг энэ үед Азизыг сошиал, натурал биш хэмээ хоёр хуваагдсан хоорондоо маргацаасан байдаг. Азиз стероидын тухай амц хууч хэрэглэдэг гэдгийг хэлж байсан ч хожим тэрээр үнийгээ огт өгүүлсэн.
Азисыг натурал биш байсан гэдгийн баталгаанууд гэвэл түүний төрсөн ах болох Саид өөрийн ярьслах дээр хэрэглэж байсныг нь бүлээн зөвшөрсөн. Мөн Саид анаболик стероид хадгалж байгаад баригдсан нь Австралийн хэвлэлийнхний шуугианы бай болох маш том шалтгаан болсон байдаг. За, Азисыг натурал биш гэдэгт маргах хүн гарч ирэхгүй байх гэж найдаа. Түүний үхлийн шалтгаан. Зисийн үхсэн шалтгааныг анаболик стероидтой холбож тайлбарлаж болохгүй учраас Зисийн үхлийн дараа түүний гэр бүлийнхэн үхлийн шалтгааныг нь түүний төрөлхийн зүрхний гажигтай байсан бөгөөд тэд удмаар ийм өвчтөй хэмээн тайлбарласан байдаг. Зарим нэг зүрхний цорхоотой хүн 80 наслах тохиолдлууд илбэг бүртгэгддэг. Харин Зисийн хувьд анаболик стероидоос гадна хар тамхи хүртэл түүний амьдралд байжээ. Тэрээр бичлэгэн дээр хүртэл бүх төрлийн хар тамхи туршиж үзсэн. Хэрвээ хар тамхи хэрэглэсний дараа өөрийгөө удирдах баг тунгаар хэрэглэвэл биед муу нөлөө үзүүлэхгүй гэдэг байжээ. Маш олон хүмүүс ямар нэгэн бодбил дээр эрт нас барвал үүнийг анаболик стероидтой огтхонж холбож тайлбарладаггүй. Саяхан хүртэл Жол Линднер нас барахад түүнийг угийн тархины цүлхэнтэй байсан гэж тайлбарлацгаасан. Гэвч анаболик стероид хэрэглэвэл сус өтгөрдөг, өтгөн цусыг шахах хэцүү. Анаболик стероид тархины цүлхэнтэй хүнийг үхэх эрсдэлд оруулах хүчин зүйл мөн үү гэвэл яалтчгүй мөн болно. Зангийн жишээээр тайлбарлая. Нэгэн залуу баг зэрэг халамцуу жолоо барьж яваад цагдаатаа таарч гин. Залуу үнэлэхгүй байсан учраас цагдаат өгөхөд айсандаа цухтаачжээ. Араас нь цагдаа хурдтай илдэж хөөх явцад халамцуу залуу жолоогоо дэлгэлгүй замын хажуу руу онхолтон нас барсан байна. Энэ үед залууг үхэлд хүргэсэн шалтгаан бол осол аваар гэж үзэх болно. Харин хүмүүс бол согтуу жолоо барьсан учраас залууг үхэлд нь буруутгах байх. Гэвч бодит байдал дээр энэ үйл явдал болоход нөлөөлсөн олон хүчин зүйлүүд бий. Дандаа хэрвээ гэсэн асуултууд гардаг. Хэрвээ халамцуу биш байсан бол, хэрвээ үнэлэхтэй байсан бол, хэрвээ цагдаа хөөгөөгүй бол гэх мэт олон хэрүүнүүд буюу хүчин зүйлсүүд гарна. Халамцуу залуугийн үхэлд хүргэсэн шалтгаанууд маш олон хүчин зүйлсээс бүрднэ гэсэн үг. Яг үүнийг жишээ болгож адилтгуул Зис хэрвээ зүрхний эмгэггүй байсан бол, хэрвээ анаболик стероид хэрэглээгүй бол, хэрвээ давхар хар тамхи хэрэглээгүй бол тэрээр үдэд 34 настай амьд байх байсан болов уу? Төрөө хилсэнчлэн фитнес бодибилдингийн ертөнцийн мэрэгжилтэнгүүд ямар нэгэн алдартай тамирчин үхэх үед хууч өвчтэй байсан, удамшлын өвчтэй байсан, төрөлхийн эмгэгтэй байсан гэж тайлбарладаг. Гэвч яг бодит үнэн гэвэл анаболик стероид тухайн тамирчныг эрт үхэлд хүргэсэн хүчин зүйлсийн нэг нь болдог. Зисийн хамгийн гайхалтай хийсэн зүйл бол компьютер тоглоомны баатарыг биш өөрийгөө өвчлөе гэсэн уриан тухайн үеийн олон мянган залуусыг жимд хөтлсөн юм. Мэдээж тэрээр өөрийн дагагчдаа үнэн бөгөөд байгаагаар байснаараа илүү таалагдсан. Тектоник бүжиг шоу 6 цангал охтууд өсвөр насны хүүхдүүдийг сонирхож буй амьдралаар амьдрсан тэрээр богинох нь насалсан ч өдийг хүртэл фитнес ертөнцид яригцсаар байна. Түүний формыг зарим нэг нь төгс, харин зарим нэг нь байдгал энгийн форм байна гэж үздэг. Гэвч түүний орчин цагийн фитнес модулууд болох мянган мянган залуусыг шүтэн бишрүүлсэн Джефф Сейд, Дэвид Лейдийн үүг дээдс гэж хэлж болно. Орчин цагийн эстетикүүд ялангуяа менс физик биеийг эрхэмлэгч залуусын эхлэлийг зис тавьсан гэдэгтээ маргах хүн байхгүй бах. Менс физик буюу наран шарлагын бодибилдинг гэдэг англил түүний үхлийн дараа ирч хүчээ авсан. Яагад гэвэл орчин цагийн ихэх залуус Рони шиг биш, зис шиг байхыг хүссэн юм. Зис яалтчгүй наран шарлагын бодибилдинг 100 цагийн формтой би эстетикийн эхлэлийг тавьсан нэгэн хүн билээ. Түүний оршуулган дээр 1000 шүтэн бишрэгч, 1000 залуус ирж сүүлчийн замд нь үүдэх ёслолд оролцсон. Энэ нь түүний хэн байсныг, ямар хүн байсныг нь илтгэн. Тэрээр богинохан амьдарсан боловч хүн бүхний үүзэж чадхааргүй алдар нэр амжилттай өргөлийг үзээд хорвоогоос буцсан юм. За, энэ үрээд энэхүү бичлэг маань өндөрлөж байна. Хэрвээ танд таалагдсан бол лайк, шир хийхэд битгий мартаарай. Бичлэгээ Зисийн алдартай ишлүүдээр өндөрлөё. Би Зис биш байна. Зис гэдэг бол миний дүр. Би хин гэж юу? Би Аз. Зис гэдэг бол миний биед орсон солиотой кул сүнс. Чи хин ч вэ? Чамтай туулж ярих цаг ирлээ. Сайн сонсоор ахын дүүс. Энэ бол хувьсгал. Хүн болгол надад Зис гэж хин юм бэ? Ямар учиртай видео хийгээд байгаа юм бэ гэж асуух. Чи өөрөө гол багтах юм. Чи надад атархаад байгаа юм. Одоо тэгвэл чи илүү их атарах бол. Би Зис байна хамаа. Бидний дотор болгон баг зэрэг Зис оршиж байгаа. Хэрвээ чи хөгжиж байгаа бол, улам сайжирж байгаа бол чамд Зис байна гэсэн. Өнөхтэй ялгац байхаа бол чи гар өгтөдтэй уулз, өөрийгөө хөгжүүл. Хэрвээ ингэж чадахгүй бол зүгээр л үзэн ядхаас өөр юу ч чадахгүй. Чи бол эзээш над шиг болж чадахгүй, зүгээр л үзэн ядаад байж гинэ анаа.
Хүн болгоны дотор сис байгаа чи зүгээр л одоохондоо мэдхгүй байна. Чи тэр цаана яадаг эргүү вэ гэж бодож байна уу? Би булчинлаг байна хөшөө. Чи хэрвээ булчинтай бол хэрвээ чи кул бол юу ч хийж чадна. Чи бусдын анхаарлыг татахын тулд яг л баримл шиг нэмгэн байх ёстой. Чи зааландаа чаддаг бүхнийг хийх ёстой. Чи бүх биеэ дайшлах ёстой. Зизэг тагддаг хүмүүс ингэж л амьдрдаг. Бид нар гунигтлаад үгүй хадаа зүгээр суудаггүй хөшөө.